За сайн байцгаана уу би илбэг байна. Barloworld Монголын компани техник мэрэгчлэн. За өнөөдөр би та бүхэндээ Caterpillar-ийн универсал тракторын тухай эдгээр дэлгэрэнгүй танилцуулах болно. Caterpillar-ийн универсал трактор нь бол уул уурхай зам байрлалаа мөн төлшө хот тогтчлтын ажилбарт зориулсан маш олон төрлийн ажил гүйцэтгэхийн техник байгаа. За Монгол улсын зах зээлд болохоор 422E гэдэг загвараараа танигдж ирсэн. За энэ загварынхаа сайжирч шинжлэгдсэн 426F гэдэг загвар миний ард одоо зогсож байна. CAT426F2 маркийн универсал трактор нь бүхэл төрлийн ажилбарыг гүйцэтгэх хүчин чадалтай CAT-ийн 354C хөдөлгөөрөөр тоноглогдсон байгаа. За уг техник маань 4 дугуй хөдөлгөгчтэй, мөн дээрээс нь дифференциал цоочлогчтой байгаа. Тийм болохоор зүтгэх хүч маш сайтай. Мөн дээрээс нь энэ техникийн маань ажлын цар хүрээг их болгож байгаа зүйл бол ажлын багцуд байгаа. За жишээ нь харах юм бол яг одоо энэ машин маань бол олон үйлдэл бүх юм шанахтай байна. Мөн дээрээс нь сэрэт ачгчаар ашиглах боломжтой 2 сэрэг интерн гэж сөрлөж өгсөн байгаа. Универсал тракторын давуу тал болох олон үйлдэл нэг машинаар гүйцэтгэх боломжтой байдаг. За урталтаа дуут ачгчийн шанахтай хойдлтаа микс кватрийн сумаар тоноглогдсон байдаг. 426F2 маркийн универсал трактор маань гол давуу тал гэх юм бол арын сум маань энэ самбар дээр шилжиж өгдөг байгаа. За үүний давуу тал нь юу гэх юм бол нэг суурин дээр ажлынхаа үнцгийг улам илүү өргөн болгох юм боломжтой болсон. За одоо та бүхэндээ оператерийн салааны дотор талаас танилцуулъя. За одоо бүгд нэр 426F2 маркийн универсал тракторынхаа оператерийн салонд орж ирсэн байна. За оператерийн салоны тухай гэх юм бол эргономикийг маш сайнэр хангасан. Олон цаг оператер маань өндөр бүтээлттэй ажиллахын тулд эргономик маш чухал байдаг. За жишээ нь гэх юм бол урд чангынхаа бүх үйлдэлийг нэг эрчаакаас удирдах боломжтой. Мөн дээрээс эндээс харагдаж байна. Одоо оператерийн бүх орчин гэрэлтүүлэг, халуун хөдөлний тохируулгаа нэг талаас удирдах боломжтой байдаг байгаа. Мөн төвчлөг үзэгдэх орчин маань маш сайн. Бүх талын цонх маань онгоох боломжтой. Хөдөлгөөнд оролцож байх үед бүх талыг хянах боломжтой, тойлтой, мөн шөнийн цагт гэрэлтүүлэг маш сайнэр хангагдсан болохоор аюулгүй байдлыг маш сайнэр хангаж өгсөн байгаа. За одоо 426F2 универсал тракторынхаа артлын экскаватор хэсгийг танилцуулъя. За артлын экскаватор хэсгээ удирдахдаа бол оператор маань сандлаа ингээд 180 градус эргүүлээд энэ талаасаа бүх экскаваторынхаа үйлдэлийг гүйцэтгэх боломжтой байгаа. Экскаваторын аюулгүйн цоожоор тоноглогдсон, мөн хоёр танхраатаар тоноглогдсон байгаа. Мөн түүчлэн оператор маань үзэгдэх орчныг сайжруулахын тулд одоо бидний энэ харж байгаагаар ингээд цонхыг бүрэн гүйцэтгэж ингээд онгойлгох боломжтой байдаг. За уг техник маань бүтээлийг нэмэгдүүлсэн түлшийг хэмсэн гидрийн системээр тоноглогдож өгсөн. Тухайн ажилбар шаардлагатай гидрийн урсгалыг автоматар мэдэж гаргадаг тул өргүү зардлуудыг бууруулж гэсэн юм давуудалтай байгаа. За уг техникийн маань цэсвэр үйлчлэхний хувьд гэх юм бол нэг цаг дээр олон үйлдэлийг гүйцэтгэх боломжтой. Мөн түншлэн урдсан хугацаагаар хэрэглэх боломжтой тос болон агарын шүүхстэй болсноор машины маань бэлэн байдлыг нэмэгдүүлж сул зохистыг бууруулж гэсэн байгаа. За ажлын багцны хувьд гэх юм бол маш олон төрлийн ажлын багцыг сонгож суулгах боломжтой байдаг. За жишээ нь гэх юм бол хот тогтчлтонд хэрэглэх боломжтой төрөгч болон цэвэрлэгээний ажлын багц, газар тариаланд хэрэглэх боломжтой өвмийн багцуд, мөн түншлэн уурхайн салбарт хэрэглэх боломжтой өрөм болон молтокийн багцуудыг цагаалгаар суулгах боломжтой байдаг. Нийтдээ 20 гаруй нэр төрлийн ажлын багцыг суулгаж өгснөөрөө машины маань ажлын цар хүрээг улам нэмэгдүүлж өгсөн байгаа. Barloworld Mongolia компани маань Caterpillar-ийн тоногдох хөрөмжийг Монголын зах зээл 30 орчим жилийн турш амжилттай нэвтрүүлж ирсээр байгаа. Бүгд бид харилцагчдынхаа үн чамтрагч доктортой хөгжүүлэлтэн тасардгүй хөрмөөрөө орж ирсээр байна. Barloworld Mongolia.